Сайн байна уу? Төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Оо, баярлалаа. За, өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа эрхэм хайртай багш Батчулуун танд эрхэм гурван шавийнхын зүгээс утат мэндчилгээ хүргүүлж байгаамаа. Баярын мэндийг хүргэе. Оо, за, баярлалаа. Таныхаа энэ сайхан ажил мэргэжил зан чанар, энэ сайхан авьяасаар нь тань зориулсан шүлэг бүтээгдсэн байна. Зохиогдсон шүлэг. За, мөн аса төрсөн өдрийн уур амьсгал орсон Камертай хамтлагийн төрсөн өдрийн дуг ишгэлүүлэхээр байгаа. Мэндчилгээний эзэн маань хүлээн авсан соорой. За, баярлалаа. Эрхэм багш Батчулуун танд төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Сэтгэл зүрхээ өрсийнхээ төлөө зориулсан өглөө бүрийн нар шиг гэгээ цацруулсан үйлсийн гэгээ манаа зогсдог таны минь өргөжлөн бидний зүрхэнд гэрэлтнэ. Хүүхдэд хайр шингээс өг бүр тань хүлэглэж яваа амьдралын үнэт багшийн зам даруй төлөв төрхөндөө ухаан гийсэн дурсамжийн цэцэрлэгт мөнхрөх багш минь та минь юм шүү. Анаа үжингийн минь анх танилцсан нүдэнд анандын минь инээмслэл шингэсэн нинжин сэтгэл ариун судын минь зүрхэнд итгэлийн цамхаг болсон ардын багшийн зам мөр талархан мэхээ. Хүүхэд бүртээ адилхан ээжхэн хандаж хайр ухаанаараа тэдний амьдралд хөдөлсөн уян зөөлөн зангаа ухаантай нь ослуулж үлгэр жишээж багшийн үнэн дурсамж бүтээжээ. Таны хичээл сэтгэл шингэсэн өдөр бүхэн түмэн гэрэл шиг гэлцэж үлдэх болтугай. Та минь энэ амьдралын хамгийн гоё номын төгс мөрийг бичсэн мэрэгэн багш юм шүү. Ануу үжин Ананд ариун сувд гурийнхаа нэрийн өмнөөс зүрх сэтгэлийн угаас таньдаа талархал илгээе. Өрсөнхөө дурсамжид мөх үлдсэн багшдаа төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гэд төрсөн өдрийн дуг тань зориулж байна. Дүндэрсэн энэ өдөр Найз бай, амарч бай, бид бүгдээр адилхан. Бид нийгмийн төрч дүр тулан уулзчээ. Өнөөдөр чи ертөнцид мэндэлсэн өдөр. Өөрийн шаардлаар чамайг өгсөн өдөр тийм ээ. Танд бай, танд бай, бид бүгдээрээ ганцхан чамд сайн сайхныг хүсэж байна. Ариухан дурсалыг бэлэгдэж улаасарнаа бэлэгдээ. Үнэн шарыг бэлэгдэж үрдийн жаргалыг бид өрөөе. Чиний минь төрсөн өдөр бидний баярын өдөр. Сарын энэ өдөр найз чиний төрсөн өдөр тийм ээ. Энэ нэгэн өдөр чи бидний баярын өдөр. Өнөөдөр ээжитэн баярын өдөр. Үлээж догдож гараар угцсан тэр өдөр. Найзч бай, амарч бай, бид бүгд адилхан. Бидний үдшил нүр тулан уулзъя. Я я. Дүндээ нэрийг чинь харьсан. Хаатай чамд азархлыг хүсэж байна. Танд гэж байна, танд гэж байна бид бүгдээрээ. Ганцхан чамд сайн сайхныг бид хүсэж байна. Амт нөхөд бид чад, амтд бэлхүү бэлгэлээ. Нандин бүхнээ бодож, хүслийн лагаа хүлээгээрэй. Өнөөдөр найз чиний минь хүслээ хэлэх өдөр. Сарын энэ өдөр За, өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа эрхэм хайртай багш Батчулуун танд эрхэм гурван шавийнхын зүгээс айдууны мэндчилгээ ишгэлүүлсэн байгаа. Ануу үжингийн хэм анх танилцсан нүдэнд нь анандын минь инээмсэл шингэсэн нинжин сэтгэлд нь ариун садын минь зүрхэнд итгэлийн цамхаг болсон ардын багш таньда төрсөн өдрийн баярын мэндчилгээ ишгэлж байна. Сайн сайхныг хүсье. Сарын энэ өдөр найз чиний төрсөн өдөр тийм ээ. Бид бүгдээрээ хамтдаа Камертай хамтлагийн төрсөн өдрийн дуг шиглүүлсэн байгаа. Эрхэм Батчулуун багштай зориулсан шүлгийг хөтлөгчин дахин таныхаа сонорт шиглүүлье. Өнөөдөр ханш нээж байгаа бас сайхан бэлэгт сайн өдрөө. Энэхүү өдөр төрсөн өдөр нь тохиож байгаа эрхэм багш Батчулуун таньда сэтгэл зүрхээ өрсийнхээ төлөө зориулсан өглөө бүрийн нар шиг гэгээ цацруулсан үйлсийн гэгээ манаа зогсдог тань өрчлөн бидний зүрхэнд гэрэлтнэ. Хүүхдүүд хайр шингээс өг бүр тань хүлэглэж яваа амьдралын үнэт багшийн замаа. Даруй төлөө дөрхөндөө ухаан гийсэн. Дурсамжийн цэцэрлэгт мөнхрөх багш минь та. Ануужингийн минь анх танилцсан нүдэнд нь анандын минь инээмсэл шингэсэн нинжин сэтгэл нь ариун сувдын минь зүрхэнд итгэлийн цамхаг болсон ардын багшийн зам мөр тань талархан мэхээ. Хүүхэд бүртээ адилхан ээж шиг нь хандаж хайр ухаанаараа тэднийг амьдралд нь хөтөлсөн. Уян зөөлөн зангаа ухаантай нь ослож өлгөр жишээж багшийн үнэт дурсамж бүтээжээ. Таны хичээл, сэтгэл шингэсэн өдөр бүхэн түмэн гэр шиг гэрэлзэж үлдэх болтугай. Та минь энэ амьдралын хамгийн гоё номын төгс мөрийг бичсэн мэрэгэн багш юм шүү. Ануу үжин ананд ариун сувдгуурынхаа нэрийн өмнөөс зүрх сэтгэлийн угаас таньдаа талархал илгээе. Үрсийнхээ дурсамжид мөнх үлдсэн багш та. Төрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хүргье гэж. Айдууны мэндчилгээ маань энэ хүрээд дуусаж байна. Шамдран таныг үзэж сонсож байгаа, эцэг эхчүүд нь үзэж сонсож байгаа. Төрсөн өдрөөрөө зориулан энэхүү ас гурван шавдаа ануу үжин ананд ариун сувддаа бас юу гэж хэлмээр байна? За маш их баярлалаа. Гурван шавьдаа болон эцэг эхтэй маш их баярлалаа. Өнөөдөр үнэхээр санаандгүй гинтийн бэлэг байж чадлаа. Та бүхэндээ маш их баярлалаа. Хүүхдүүдтэй хайртай шүү гэж хэлье да. Танд зориулсан ийм гоё шүлэг бүтээгдэн зохионо гэж бодог байсан аа. Бодоогүй өстө. Санаандгүй гинтийн боллоо. Мгм. За тэгэлгүй ах уу та минь бас ийм сайхан шав нарынхаа итгэл хайр болсон эрхэм багш танд байгаад нь баяр хүргэе. Бас таныг ийм сайхан өсгөж хүмүүжүүлсэн ээжийн аавд нь талархал илгээе. Сайхан баярлалаарай. За баярлалаа. За баярлалаа.